Байна уу? Аа, сайн байна уу? Аз дэлгэр ах дээр. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэнд төчөлгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайрт дүү Гантулгаас мэндчилгээ илгээсэн байгаамаа. Аа, за. Тийм, дүүхийн илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Болно. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө ахдаа энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний ахаа сайхан амарсан уу? Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг ахдаа хүргэе. Хангайн сурлаг уулс шиг хажууд нь байхад намартай, цэлмэг тэнгэр мэлтэйг шиг цайлган цагаан сэтгэлтэй ахдаа дүү нь хязгааргүй хайртай юм шүү. Ахын минь өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дүллэн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж байх болтугай. Дэлгэж барьсан хадаг шиг дээдлэн хайрлах ах минь ээ. Дэндүү их хайраар өсгөсөн дэлхийд ховорхон ахаараа дүү нь үргэлж бахархаж, ийм сайхан ахтайдаа бас үнэхээр их баяртай явдаг юм шүү. Ахдаа аз жаргал эрүүл эхэн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье ахдаа хайртай шүү гээд дуучин Сасагийн дуулсан Миний л ах хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёлаа дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай Аз дэлгэрдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ахдаа аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд хайрт дүү Гантулгаас нэлгээсэн мэндчилгээг дөнгөж бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За, тэгэхээр бидний бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд дүүдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За, тэгээд дүүдээ маш их баярлалаа. Гэр бүлээ сайн авч яваарай л гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй та. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай.